Дунд сургуулийн сурагчид хичээлийн цагаар 6 давхар байрны дээвэр дээр хүзэр тоглож, чөлөө цагаа өнгөрүүлж байна. Өсвөр үеийнхэн чөлөө цагаа өнгөрүүлэх газар байхгүй болсон үед хүүхдүүд дүүнээсээр сонголт үлдсэнгүй. Эдгээр хүүхдүүдэд байрны дээврээс унаж бэртэх цаашлбал амнасаа алдах эрсдэл ойрхон байна. Ямар учраас байрны дээврийг сонгох болсныг сурагчид энхүү тайлбарллаа. Зөв сонирхолтой санаа тавьсан. Тэр байрны дээвэр сонгох Монголхой ямар ч хамаарч Монгол байгаа гэсэн. Өөр чөлөө цагаа өнгөрүүлэх газар юм гэдэг аалах уу? Одоо л угаас ховор штэ чөлөө цагаа өнгөрүүлэхэд. Дандаа баар зөө ингэж илбэг болсон юм чинь. Хаана одоо ер нь чөлөө цагаа ер нь хэрхэн өнгөрүүлж байна? 10 минут өгөрөө гэсэн үгчтэй. Мэдгүй одоо хичээл тараалт ял шууд авахын тулд явдсан штэ. Одоо тэгээ заримдаа чөлөө цагаан гууд нь жоохон энэ явж байгаа л. Уулын газар цаад модон сооч юм уу? Тэгээ л өвчтэй. Цаад нь цагаараа юу юм хөө? Бас байрны дэвтэр. Ер нь энэ байрны дэвтэр дуурах нь хэдэн удаа гарсан? Анх удаа гарсан сая. Хүүхд гардаг гэхэл наах удаа гарч сонирхоод үзсэн хэрэг байна. Сургуулийнх мас дээр энэ байрны дээвэр дээр гардаг байсан гэсэн. Гү. Манайх биш. Хажуулны байрны дээвэр нэг хүүхд ясах байхгүй. Цэцэрлэг төрөлн тэгээ чөлөө цэг ангиох газар олон болгоол. Тэгвэл гайх. Дээвэр дээр авах зүгээр мөн бороо. Бороо. Бороо.